To the Asian Eastern Zonal Men's Volleyball Championship 2026 in Mongolia. This is match number 9 between the People's Republic of China and Mongolia. Introducing the starting players, libero and team head coach. Team People's Republic of China, number 4, Wu Haoze. Number 7, Ding Haocheng. Number 8, Luo Zhenbo. Number 12, Li Hai. Number 16, Zheng Qi. Number 25, Feng Xiaoyao. Starting libero number 15, Wang Kai. Head coach Wu Xiaolei. Starting player, libero, and the head coach, Team Mongolia! Number 8, Munkhbayaryn Orunbayar. Number 12, Batsugi Bayarsaiхан. Number 40, Jargaltsogtын Энхэрдэн. Number 70, Gantulgayn Tsendayush. Number 90, Batmөнхийн Амар. Number 77, Мягмарчимдийн Цэрбаатар. Starting libero, number 26, Данзангийн Нямдаваг. Team head coach, Pablo Del Greco. За үзэгчид оройн мэндийг хүргэе. 13 дахь удаагийн Зүүн Азийн аварга шалгаруулах тэмцээний 3 дахь өдрийн тоглолтод үргэлжлэн явагдаж байна. E хэсгийн аваргын төв тоглолт. Монгол улс бүгд найрамдах Хятад улсын багууд халаалтаа дуусгасан тоглолтоо эхлүүлэхэд бэлэн боллоо. Хоёр багийн гарааны бүрэлдэхүүн яг л одоо Хонконгтой тоглосон гарааны бүрэлдэхүүн гарлаа да. Бүгд найрамдах Хятад улсын багаас ч тэр манай багаас ч тэр яг Хонконгийн эсрэг тоглосон гарааны бүрэлдэхүүнийг зарлан гаргалаа. За бүгд найрамдах Хятад улсын багийн энэ 19 насны багтай талбайд очиж тоглолт хийсэн Вьетнамд бас хамтарсан бэлтгэл хийгээд ирсэн. За тэмцээний өмнөх өдрүүдэд бас одоо хоорондоо нөхөрсөг тоглолт хамтарсан бэлтгэл хийгээд авсан юм одоо тун сайн гадарлах ийм бүрэлдэхүүн байгаа. Хятад хоёр удаа тоглоход хоёуланд нь одоо бас энэ бүрэлдэхүүнийг хоцсон байгаа гээд өнөөдөр тэмцээн дээр таарж байна да. Хэсгийн шатны тоглолт. Хятадын багаас Ву Хаузыг давуулахаар тоглолт хийсэн. Эхний богоно новштой наман довтолгоо Баярсайханаар довтолгоо яваар оноогоо үлдэж байна. Батцгийн Баярсайхан тоглолтын тоог эзэллээ. За дээгүүр нь тулсан байх шүү. За энэ багтаа бол ирэхэд яаж тоглохыг тун сайн судалж гарч ирсэн байгаа нь тодорхой. Гарааны бүрэлдэхүүн болон үндсэн бүрэлдэхүүн бол маш өндөр баг. Энэ удаагийн Зүүн Азийн аваргын хамгийн өндөр бүрэлдэхүүнтэй багтай гэсэн шатны хоёр дахь тоглолтыг хийж байна. За албаны гарт эргүүлэн зогссон бөмбөгөн дээр Цэрэнбаатарын хамгаалалт эцсэн. Довтолгоо цэн дээшээр явна. Хаалт унгаасан Цэрэнбаатарын хамгаалалтад гоё байна. Их эрдийн довтолгоо. За захын албаны гар өрөө довтолгоо одоо. Хятадын багаас багийн хамгаалагч Дин Хаачны довтолгоо гарсан оноо авлаа. За холбогч яг хаалтны харын хамгаалтууд дээр явчихсан учраас сая одоо сөрөг довтолгооны чанартай довтолгоо хийж бодсонгүй дээ. Гэтэл хаалт өндөр шүү дээ Хятадын баг. Урд байран дээр 2 м 9-тэй тоглогч байна. Бусад тоглогчид бас л одоо 2 м төгч гисэн. Жигд бүрэлдэхүүнтэй багийн эсрэг тоглож байгаа шүү. Цэн дээш довтолгоо явсан. Behind довтолгоор орсон. Behind хаалт орсон. Дараалан 2 он авсан. Онооны харьцаа 2-1. Аут гарсан. Луогийн давтал болон гарсан. За энэ бүрэлдэхүүн өчигдөр Хонконгийн багтай 5 гаргаад ажил авсан байгаа. Тэгээ хагас шатанд өрсөлдөх багуудын нэр тодорхой болсон. Манай баг хожид Японд зөрнө. Хятадын баг хожих юм бол Японтой зөрнө. Хожсон одоо Японтой зөрж хожигдвол Солонгостой зөрөхөд ийм тоглолт. За өнөөдөр B хэсгийн бас онцлог тоглолтуудын нэг Хятадын Тайван Японы багуудын тоглолт байлаа. 3 дахь харьцаатайгаар Япон хожиж хагас тоглолт руу ялгаран орлоо. Behind авлалт. Эхний мөн сайхан өгсөн. Нам толгойгоо явсан. Амрын толгой одоо нэг авч байна. За энэ дэр нь хол бол жоохон тоглолтын эхэнд нам бол анхны навтан болсон өндөр яваад таарсан ирж байна. Хаалтгүй явлаа. За хаалт эсэрг амжсангүй те. Ер нь өндөр холболттой. Тун гоё явах юм байна. Онооны харьцаа 3-3 болоод тэнцсэн Энх Эрдэнэ давлалт. За энэ болгон дээр хаалт. Эвгүй шүү дээ 2 м 9-тэй тоглогч. За удаашруулсныг харъя. Энх Эрдэнэ давлаад. Тэр хоёрын хаалт арга байхгүй нийлсэн голоороо довтолчихлоо. Пинш аюугийн толгой байлаа. Яа хоёроор явсан да. Жаргалцагтын Энх Эрдэнэ шугамраа гурван довтлоод онооны дэг онооны харьцааг тэнцвэрлээд авсан. Онооны харьцаа 4-4. Аа, тун гоё юмсэг. Тун маягийн шугам явлаа да. 4-4. Энэ бүрэлдэхүүн Солонгосын оюутны лиг дээд лигт одоо хоёр өдөр тоглочихсон сайхан залуучууд бий. Солонгосын лигт, Тайваны лигт өдөр өнгөрүүлсэн. За Батсуурийн хувьд бол Азербайджаны Энтхэг Дубай гэдэг одоо олон орны лиг тоглож гисэн доо. 5 6 орны лиг тоглож байгаа. Тэнцвэр эхлэл онооны харьцаа 5-4. Цолхон тоглолтоо. Нэгдүгээр дэмжиж харамсал ирсэн Уран баярын толгой. Арын хамгаалал. Я 4-4 Вү хаузи. Тулан бүг. Дөрвөрөн зөрүүлээд дуурал явуулсан тэр Баатар. Хатриктэй байна. Гар дагуулаад дуурсан. Гар дагуулаад оруулсан Вү хаузи. Хоёр оноос олж байна Хятадын баг. Топслоод оруулж штэ. За хэсэг шатны эхний тоглолт Хонконгийн эсрэг бол ер нь хоёр солилцоо хийсэн нь хангалт төр манд хоёрыг л оруулсан. Бусаар ерөнхийдөө тодруулан нэг судалгаа ороогүй л байгаа манай. Дөрөв рүү нураад авч байна гурван араас. Сул зайн дунд гадаадаа зэндээ биш. Мундаг карате урд явууллаа. Яа, тун ухаалаг шийдвэр гаргаад хоёрын хаалтыг авч үлдээл. Дөрөв дээр хуурлаа. Амрын давлал. Дөрвийн толгой. Яа, дөрвийн толгой. Энэ хоёрын хаалт гараад ирсэн байлаа. Арын зайд хамгаалсангүй. Вү хаусын толгой. За энэ тоглогчдын Хонконгийн эсрэг 24 он авсан. Нэг ээлжийн тоглолтын ганцаар авсан тоглогчтой Вү хаузи. Довтолгооноос гадна хурд эсрэг давуу техник бас нэлийн. За тийм тоглогч юм лээ. Уран баяр Лихая тор иржээ. Уран баярын довтолгоон дээр ирсэн тор ирсэн. За тогломын алдагаар орж ирсэн. 6 одоо. Я багаас Цэрэнбаатарын давлалт. Нилээ аваа гүрэлгээр авсан давлахыг олсон сул мөг орж ирнэ. Я сул мөнгөн дээр ямар бэлдсэн юм байх вэ? Голдоо явуулсан Баяр сайхны уралт. Behind толгой Цэрэнбаатар хамгаалсан. Яа, холбоо хамгаалсан бол ер нь харид толгой холбоотой явуулчих олон тоглогч биш шүү дээ. Уран баяр 3 хаалтны эсрэг тоглоод унаагаа авч байна. Цэрэнбаатарын хамгаалалт гайхалтай байсан. Цэрэнбаатар ч одоо 2017 онд чөлөөт хамгаалагчийн байр дээр тоглож 2017 онд холбож баг ахлаж одоо Зүүн Азийн аваргч нар тэмцээнд өрсөлдөж байлаа. Я Уран баярын довтолгооны эхний оноо байлаа. Онооны харьцаа 7-7 болоод тэнцсэн. Behind толгой энэ дээр хаалт эсэрч ирсэн. Behind. А тоглолтын эхэнд хаалтаар оноо аваад байсан юм да. Хоёр дугаар шилжиж амжсангүй хаалт. А өндөр шүү дээ. Ли хай. 2005 оны тоглогч бие өндөр 2 м 1. Дандаа 2 м 2 м 1-тэй м 98-тай тоглогч гарсан байна. Ян ямдаг пас өгсөн. 1-4 орж ороод ирсэн бөмбөгөн дээр зогсон бөмбөгөн дээр хамгаалсан тоор ирсэн. Цуд орж байгаа бөмбөгөн дээр Лихай тоор ирсэн. Торны алга орж ирлээ. 8-8. Тэмцээн эхэлж байна шүү. Уран баярын даваалалт явсан. Орсонгүй дээ. Хонконгийн эсрэг тоглолтон дээр бас давуу талууд нэлээд сул оноо олж очсон дэгд. Өмнөх хэсгийн тоглолтын алдааг бас нэлээд давтах хичээж хянаж тоглох байх. Дуа Жинбогийн даваалалт 2 м-тэй тоглогч. Арга байхгүй. 21 насны дэлхийн аваргад бэлтгэж байгаа бүрэлдэхүүн байна шүү дээ. 19 насны баг бүгд найрамдах болсон. Алдааг тоглолцоход ер нь сул оноо бол их олон орж ирэхээр л байна. Баярсайхан даваллаа. Я булан руу давуулаад унагасан да Баярсайханы давалалт. Давтгаа давалтаар оноо авсан энэ үед. Манай давалт эхний оноо. За, Солонгосын оюутны лигт таван удаа аварга авч Солонгосын дээд лигт хоёр удаа нэгдүгээр шалгарчхаад байгаа. Баярсайхан. Өнгөрсөн өдрүүд бас Солонгосын лигт тоглоод энэ жил талбайдаа зохион байгуулж байгаа зүүн Азийн аваргч нарын тэмцээнд бүрэлдэхүүнээр нэгдсэн. 3 явна хурлаа. 3-1 хамгаалалт оромжтой болоод өглөө. Довтолгоо Цэндээвшийн довтолгоо явсан. 3 хаалтны гол оруулгаар болсон хамгаалгын Цэндээвш. 2023 оны Төв Азийн үндэстнүүдийн лигийн тэмцээний шилдэг тоглогч өндөр хаалтны эсрэг тун гоё довтолгоод орууллаа хаалтны загар. За, 2 оноогоор холдож эхэлсэндээ 11-9. Аа, давуу бүр чангарч байна да хоёр тоглогчийн дундуур унагаачихсан. За, ингээд арын байран дээр дараалсан ойрхон хоёр давуултын оноо олгосноор эхний завсарлагыг болж байна. Баярсайхан давуулалт. Яа яа яа, ямар гоё давуултууд гараас гарч байна. Тавын булан дээр нэг унагаагаад, нэгийн булан дээр нэг унагаагаад 5 6-гийн хоёр тоглогчийн дундуур нэг давуулаад завсарлагыг давуулаад Баярсайхан. Бүгд найрамдах Хятад улсын багийн эхний завсарлага. За, тоглогчид 3-1 нэг довтолгоо, Цэндээвшийн хоёр довтолгоо, Баярсайханы нэг довтолгоо, хоёр давуулалт. Баярсайхан 3 оноотой. Онооны зэрэг үүсгэж орж ирж байна эхний үеэр. За, Пабло Креко Аргентин мэргэжилтэн мөн дасгалжуулагчийн багт Алехандро Колевич гэж Аргентин мэргэжилтэн байгаа. Ахлах дасгалжуулагч, туслах дасгалжуулагчийн багт. За, Батуудын баримжуулан Отгонбаярын Энхбаярын Отгонбат гэдэг одоо. За, мөн дасгалжуулагчийн багт олон улсын хэмжээний мастер Мөнхсайханы Мягмарсүрэн Зүүн Азийн аварга шалралт тэмцээнд бас олон өрсөлдсөн тоглогчдын нэг штэ. Мягмарсүрэн 2013, 15, 17 онуудад өрсөлдөж байлаа. Яа, засаглалын өмнөх давуу тал хэрэгтэй байна. Баярсайханы давуу тал. Яа, бас л гоё явсан. Аман довтолгоо байхгүй. 3 алд бэлдсэн байна. Арын намгаалаа дараагийн довтолгоо хоёр дээрээс Ли энэ довтолгоо явсан. Цэндээ сулруулад орууллаа. Сөрөг довтолгоо хоёр дээрээс Инх Эрдэнэ довтолгоо явсан. Хамгаалж байна да. Сул довтолгож болохгүй довтолгоо шүү. Цэрэн Баатар хамгаалалтан дээр ямар гоё юм бэ? Хаалтны дундуур оруулаад авсан Цэндээ. Яа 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 яа. Мянган жиндийн Цэрэн Баатар гэж тоглогч юм шүү дээ. Талбай дээр чадахгүй зүйл байхгүй шүү дээ. Хамгаалаад дахиад довтолгооны боломж гаргаад ирсэн. Инх Эрдэнэ холбож өгөө Цэндээ явсан. Яа яа яа. За, олон улсын тавцанд олон тоглолцсон доо Цэндээ биш. Энэ давлалтан дээр тэргүүлэлээ авч эхэлж байна. Ямар гоё мэдэрсэн давлалт вэ? Яа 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 яа. За, 2 м 9-тэй тоглогч яг агаар авлаа амар. 2 м 9-тэй тоглогчийн довтолгоог хаалтаар зогсоож байна. Манай тун гоё нягтарч явах чинь нэ. Дараалал 5 оноо явчих уу? За, Эрдэнэ баг солилцоо оруулсан байна. Холбогчоо солисон. Гон Хавчиныг оруулж ирсэн. Метр 87-тай холбогч. Солилцоогоор орж ирж байна. Яа, надаа нэгэн булнар эргүүлсэн тоглолт шугамны газар явцсан. Тун сайхан давуулаар тун ашигтай тоглолт үзүүллээ шүү. За, 5 сарын 1-ээс бэлтгэлд дагарсан 3 сарын турш одоо бэлтгэлээ базаагаад талбайдаа зохион болгож байгаа Зүүн Азийн аварга шалгаруулах тэмцээнд энэхүү хоёр дахь тоглолтоо хийж байна. Би хайн бол давуу талбай гадуунсан. Энх Эрдэнэ давалт руу очиж байгаа даа. Нягт байна манай залуучууд. Энх Эрдэнэ давалт орсонгүй. За, 1998 онд Макаод анх дахь тэмцээнд хүрэл медалийн тоглож ирсэн түүх бий. 2015 17 онуудад талбайдаа Солонгостой бас хүрэл медалийн тоглолт хийсэн манайх. Ер нь хүрлийн төлөө бол 3-4 тоглолцсон. Дараахан медаль аваагүй. Энэ бүрэлдэхүүнд одоо найдлага тавиад байна шүү дээ. Холбогчийн хаалтны гар шүлгүүл довтолсон. Хамгаалтаас шүлгэн дээр таталт хөөрсөн хэдий талбайг тогтоож чадсангүй. Хаалтны гартаа тоглохоо явууллаа. Тоглолтын эмнэлгийг сайхан барьж тоглож байна. 16-11 болголоо. Тоглолтон дээр Гантулгын Цэндээ биш. Давалт гоё орсон, нам довтолгоо бас байхгүй. Багийн хаалт гарч ирсэн, хуурсан. Ямдавгийн хамгаалалт. Ойд явна. Энх Эрдэнэ тоглохоор энэ анти ширгээд орчих юм да. Тав руугаа жоохон эргүүлэг орцсон уу да. За, бүгд найрамдах Хятад улсын бөгөөд ерөн зүүн Азид хоёр удаа аварга авсан нь 2002 оны Шанхай 2019 онд бас талбайд зохион байгуулагдсан тэмцээнд зүүн Азид алт авсан байна. За, манай багийн гарааны өндөр бас л жиг таарагдаж байна. Холбогч дээр нэг жоохон нуруу наам бий. Гэхдээ бол нэг барагтай бол дээгүүрээ зохиулахааргүй тоглогчдын нэг бол Цэрэнбаатар. За, багийн хамгаалагч Гон Хаочин давалт гүйцэтгэнэ. Уран баярын довтолгоо захын алтны гар руу эргүүлэн зөрлөө Уран баяр. Уран баяр бол Хонконгийн эсрэг ер нь тун сайн тоглосон юм шүү дээ. Хонконг дээр маш сайн тоглосон тоглогчдын нэг бол Уран баяр байсан. Довтолгооны үзүүлэлт 9-6, манайхаас 9 довтолгоо авчиад байгаа бол Хятадын багаас 6 довтолгоо авсан байгаа маань Цэрэн Баатарын хамгаалтыг татаад ирсэн бөмбөгөн дээр урд нь өглөө. Нөрөө таалт хэрэгтэй байна. За, Цэрэн Баатар ахиад хамгаалсан. Нэг холбох хүн хэрэгтэй байна Цэрэн Баатарын хамгаалсан үед. За, энэ хоёрын хаалтны бодлоор дахиад суусан баяр сайхан гарагч нуурсан өшөө хойш нь явуулах хэрэгтэй байлаа. Лихай дээр хаалт хэрэгтэй байна. Хаалтны гар шигдсэн. Хаалтны гартай байцаа. Аа яа яа, Цэрэн Баатарын хамгаалтыг өтөр сүүлийн хоёрын хаалтны голоор орж байгаа бөмбөгөн дээр бас л босгоод ирлээ даа гэдгийг. Яг өндөрхөн шиг холбох чанартай довтолгоо хийж чадсангүй сэний хаалын дээр. Тоглолтын тоогоо бол хадгалсан хэвээр. Онооны харьцаа 14-18 Ву Хаузийн давалт. Хонконгийн эсрэг 24 оноо авсан тоглогч шүү дээ. Эхний хоёр үеийг алдаад дараалан 3 ээлжийн тоглолт авсан дээр өдөр. Давалт талбайн гадна даарсан. За, баяр сайхны давалтууд зэндээ бишин довтолгоонууд дээр тун сайхан сэргэлт тавлаад тоглолт эхнээс салахгүй байсан тоон дээр. Уран баярын давалт явлаа. Давалтанд дутлаа. Дараа нь ихэнх тоглогчид үсрэлтээ давалдаггүй эцдэг нь давалтын ард бол тун дажгүй болчихсон. Ер нь дээд түвшний хөлөөл ер нь давалтаар сайн удирдах тоглохгүй бол эсрэг багтаа довтолгооны боломж өгдөг болчихсон. За 2 м 17-той тоглогчийг давуулагч хамгаалагчийн байр дээр гаргаж ирлээ дээ. Багийн 13. Ян Юзэ 2 м 17, довтолгооны өндөр 3 м 40, хаалтны өндөр 3 м 35 юм байна. Пас өгсөн, араас явна. Хаалтгүй гаргаж ирсэн. Баярсайхан хоёрын хаалтыг аваад үлдэж байна. 3 араас Мөнхбаярын Урамбаяраар явсан довтолгоо 20-15 болгож 5 онооны зэрэг болгож өөрчиллөө. Баярсайхан хаалтуудыг аваад үлдсэн. За давалтууд яаж явах вэ? Баярсайханы давалт. Яа. Хүү. Хоёр дахь өргөн дээр давталтаа Лиха яар сул орно. Зэн дээшийн довтолгоо. Арын хамгаалсан Хонконгт тоглосон дээр энэ довтолгооны ар дээр жоохон дутуу тоглосон юм манайх. Yay! Яа, энэ довтолгооны ганцын алга болсон зэн дээш. Тийм хайр байхгүй гэж шүү ганцын алт. Доош нунаглаа да. Ай ай, ямар гоё алт вэ? 21-15 болгож олдуулсан. Бүгд найрамдах Хятад улсын баг тоглолтын хоёр дахь завсарлагыг авлаа. Зүүн Азийн аварга шалгаруулах тэмцээний шууд дамжуулалтын тэтгэгчээр United Group түрүүлж ялах нь Дидиш оюуны гэрэлтүүд энэ шууд дамжуулалтын тэтгэгчээр ажиллаж байна. За маргааш нь сагшийн тоглолтууд үргэлжлэн явагдах болно. За Бүгд найрамдах Хятад улсын 19 насны шигшээ баг. За багийн дасгалжуулагч Ху Шаоли бүлэхэн дарагдаж байна. Туслах дасгалжуулагч багийн ахлан ирсэн. 2008 оны Бээжин бид наадамд одоо Польшийн багаас өрсөлдөж байсан Паул Вайцки гэж одоо тоглогч яг Хятадын багийн залуучууд дээр дасгалжуулагчаар очсон байгаа. Гэхдээ энэ удаагийн Зүүн Азийн аварга шалгаруулах тэмцээнд улсын баг дагаж ирсэнгүй. Яг үндсэн насан туршидын баг нь Бельги мэргэжилтэн Витал Хейнен дасгалжуулж байгаа шүү дээ Хятадын багийг. Баярсайхан бол давалгалтан дээр тун гоё мэдрэгчжээ. Энэ үе дээр хоёр ч давалгалт оноо олгоцсон байгаа. За осод довтолгоогүй болсон. Зайтай бөмбөг. Дин хаавчны дамжуулалтаар Сулмөг орсон байгаа. Сулмөг өнөөдөр юу явах вэ? Дахиад амраа довтолгоо явсан. Довтолгоо жоохон сулдаад байна шүү Сулмөгөн дээр. Хагасын довтолгоо явсан. За сая. Хор өрдсөн үү? За Пин шавиг довтолгоо явсан энэ дээр. Хорны ирмэг хөдөлж байна. Энх Эрдэнийн хаалт жоохон зайтай үсэрсэн бол ерөнхийдөө довтолгооны талаас байх магадлал өндөр. Челленжийг авлаа. Таны сул орж байгаа бүнгэн дээр ер нь бэлдсэн зүйлс явж явах юм ёстой юм байгаа юм шиг дээ. Амрын тэр хууралтууд ер нь тэр өгтөө боломж болж очино. За тэр арга байхгүй торны ирмэг зохиод буусан юм байна. Тийм шаа. Хорны хаалгаар манайх оноог авсан. Челленж амжилттай. 7 онооны тэргүүлэл. За ингэж айхтар хорны ирмэг зохиод бууж явахад бас челленжээр харж иж оноогоо авлаа шүү сая. За Баярсайхан бол ер нь Солонгосын Би лигт хаалт болон давалтаар тун гангарсан тоглогчдын нэг шүү дээ. Шугам дагууллаа. Талбай гадлагч хаалтныгаар байсангүй. 23-15. Маш гоё нэг тоглолт байлаа нэг. Үе болгонд 2 3 давалтын цол оноо байх штэ. Маш гоё нэг тоглолт байна. Баярсайханы давалт. Яа дараагийн давалтыг чангалсан тоглолт талбайн гаднааснаар Бүгд найрамдах Хятад улсын баг руу бөмбөг шилжлээ. Тооны харьцаа 16-23. Behind давалт. Давалт оновчгүй. За энэхүү 8 онооны тэргүүлэлтээ тоглолтын нэгдүгээр үеийн ажлыг авах боломжтой тоон дээр ирж байна. 8 оноо илүү юу давалт чангалнаа Энх Эрдэнэ. За урд байран дээр хаалт өндөрлсөн. Багаас Цэрэнбаатар сууж Тамирагийн хангалт хаалт өндөрлөө орж ирлээ. Пас бол таарах хүн шүү дээ. Гэхдээ баг за гурав алдагдсан байсан нумар алдцаа. Хүчтэй тоглоод хаалт орж явах юм да энэ болохоор. Substitution from Team Mongolia, number 14 out, number 9 in. Хаалтны гар дагаад орчлоо. За бүгд найрамдах Хятад улсын багаас багийн ахлагч Дин Хаочин давалтыг гүйцэтгэнэ холбогчоор Төр мандах орж ирсэн. Хоёр дахь солилцоо. Я хоёр дахь холболт явуулсан хангалын довтолгоо явна. Хаалтны гар харна гэнэ. Челленжийн баазар дарсан. Team Mongolia requests video challenge. За гурван алдны эсрэг довтолсон. Хангал төр мандах хоёр одоо өмнөх хэсгийн тоглолтон дээр бас үеийн нүсгэлүүд их сайхан хийж ирсэн. Гурван хаалтан дээр хаалтны гар байгаа хэсэг дээр харагдаж байна. Манай үеийн челленж. Аа ойрхон их ойрхон юм аа нааш байсангүй. Эхний челленжин дээр манайх оноог авсан шүү дээ. Ялаад. Unsuccessful. Орны алдаан дээр хараад оноог авч ирсэн. Хаалтны гар байсангүй. Пас оромжтой ирсэн. За дахиад хангалаар явна. Хоёр алт алгуурсан. Алны ард хамгаалал хоцсон. Я энэ болохоо хоёр арын болохон дээр зин дэвш. Хаалт нэг нь оновчтой боллоо авчлаа. За өндөр дунд дээр жоохон зогсож шүү. Дараалан 3 оноо явчихв да. Гурван хоёр пас өглөө. Дараад буусан. Зин дээш нь болохоо холбогчийн хаалтны гартыг хэрэгэл нуталсан. Эхний үедээ төсөөлөг хийж байна. Аа төр мандахын бөмбөг бол орчлоо одоо энэ дээр бас эсрэг үгээс маргаан хийх вий. Энэ дээр яг ингэнэ. Багийн ахлах зочиулагч Вү Шаоли Дин Хаучин нүцсэн байна. Нэлээн шахсан пас ирээд төр мандахын холболт гээд орсон. За тэр ураацаа. Арга байхгүй. Холбогчийн бөмбөгөөр уруудаж байна. Холбогч шаардлага байгаа учраас дөрвөн дагуу хураагдлаа. За баг ахлагч Дин Хаучин давалтыг үүсгэн. Гарааны хоёр тоглогч эргээд оруулж ирж байна. Багийн дөрөв дэх солилцоо баг ахлагч Цэрэнбаатар 77 in. Инх Эрдэнэ эргээд талбайд орсон. Number 9 out. Number 14 in. Дөрөв дэх солилцоо. За өндөр дон дээр ингэж зогсох их буруу шүү. Бараг 6 онооны 7 онооны зөрүүтэй. Төгсгөлийн тоон дээр ирсэн. Төгсгөл байхгүй байгаа байна. Дин Хаучин. Ян ямног нэгдүгээр багт өгсөн амар ард хэсэг явсан. Батмөнхийн амар эхний үеийг дуусгалаа. За залуучууд тун гоё эхлүүлж байна. Баяр сайхны давалтууд, уран баярын довтолгоо, зэн дэвшийн довтолгоонууд, амрын довтолгоо тун гоё хэсэг эхний үеийг авлаа. 25 20 харьцаатайгаар тоглолтын нэгдүгээр үеийн ажлыг авч ээлжийн харьцааг 1-0 болголоо. Шууд дамжуулалтын ивээн тэтгэгч DDSH оюуныг гэрэлтүүлнэ. Монгол орны хаанч спортын хамгийн чухал тоглолтуудыг тасралтгүй шууд үзэхийг хүсвэл Премьер спортын төрөлжсөн таван сувагтай супер болон фанат багцаа идэвхжүүлээрэй. DDSH. Fast, Safe, Samsung Pay. Шууд дамжуулалтын ивээн тэтгэгч түрүүлж алах нь Unitel. Таны завгүй амьдралын хэм маягт зориулав. Дараа төлбөрт Priority багцаа өөрөө бүтээ. Өглөөний цайгаа ууж амжсан уу? Өглөөний цайгаа CU-гээс сонгоод сайхан хооллоорой. Шууд дамжуулалтын ивээн тэтгэгч Дидиш оюуныг гэрэлтүүлнэ. Монгол орны хаанаас ч спортын бүхий л арга хэмжээ тоглолтыг шууд дамжуулалтаар үзэхийг хүсвэл Premier Sports-ийн төрөлжсөн таван сувгийг багтаасан Супер багцаа идэвхжүүлээрэй. Супер бүхнийг супер багцаас. Дидиш. За, тоглолтын эхний үедээ манай багаас 11 тоглоом авч байгаа юм байна. Хятадын багаас 9 тоглоом авсан. Хаалтан дээр нэг оноо илүү. Хоёр давтал хоёулаа Баярсайханы тоглолт байсан. 10 тоглолтыг сэргээсэн тоглогч Баярсайхан маань байлаа да. Давуу тоглоход үнэхээр сайн давлаа. Маш сонирхолтой тоглолтуудыг гүйцэтгэлээ. За, 27-2 харьцаатайгаар тоглолтын нэгдүгээр үеийг төгсгөлийг хийсэн байгаа. 2015 17 онд дараалан Зүүн Азийн аваргын эрхлэгчүүдийн тэмцээнийг талбайдаа зохион байгуулж хүрэлэн талын төлөө Солонгостой тоглож байлаа. Дөрөвдүгээр тэмцээн өндөрлөж ирсэн манай баг. 9 жилийн дараагаар ийнхүү Монгол Улсын их хурлын даргын ивэ болор 13 дахь удаагийн Зүүн Азийн аваргын тэмцээнийг талбайдаа хүлээж авч байна. Stand up, stand up. Now everybody clap your hands. Яа, багийн Цэрэнбаатар тоглолт хийсэн юм. Хоёрдугаар ээлжийн тоглолтыг эхлүүлсэн Цэрэнбаатар. Яа, эхний тоглолт торноо суцлаа. За, Цэрэнбаатарууд эхний үе дээр ер нь хамгаалалтан дээр тун гоё юмсэг тоглолт үзүүлсэн. Бүү хауз давалтыг гүйцэтгэнэ. Хоёр дээр явлаа Нямдог. Хоёр дээрээс уран хоёрын довтолгоо хойшоо дагуулсан. Лугны дээр иржээ. Ай ай. Гоё пас байлаа. Айхтар гадуур явсан байх шүү. За, Уранбаяр Хонконгийн эсрэг 15 оноо авсан, 14 довтолгоо нэг давлалт амжилттай гүйцэтгсэн. Нямдаг бол бас гоё бэлэрсэн байгаа юм байна. Нэгдүгээр програмчтай өгсөн. Инх эрдэнэ довтолгоо. Дин хаавчны алтнаас буцсан. Гарын довтолгоо, Уран баярын довтолгоо явсан. Алдарамжтай арын нам галсан Цэрэнбаатар. Инх эрдэнэ довтолгоо. Хаалтны гараараа явуулсан оноогоо авлаа. Ийм тоглолтууд хэрэгтэй шүү. Гартай тоглолт байх хэрэгтэй шүү. Жаргалзагтын Инх Эрдэнэ. Хоёрдугаар ээлжийн тоглолтын оноогоо төлөглөө. 3-2 давлаа. Яа, оролттой явж шүү. Тэр алт үсэрсэн. Өндөр хаалтны ард хурд явсан ийм доноо дими хоёр дээр холбогдсон антин руу оруулсан. Үази. 92 дээрээс явуулсан гэсэн санагдсан байсан. Антин руу тэгэхээр олгочлоо доо. Яа, хоёрдугаар ээлжийн тоглоомын харьцаа 2-2 болоод тэнцлээ. Аваад толгой давж байна. 2-4 дээр таацсан талбараа гүйцэд татаж чадсангүй довтолгоог олгосон Уран баярын давлалтын оноо нэмж авлаа. За, өнөөдрийн тоглолт давуу талууд тун нямбай гүйцэтгэж байх чинь. Я, дараагийн тоглолт бүр чангарч байна. Дөрвийн довтолгоо явсан. Яа, дөрвийн довтолгоо. Инх Эрдэнэ Баярсайхан хоёрын хашиж байгаа энэ хаа чиний довтолгоо дээр. Хурдтай зүглээ шүү. Энэ хаа чинь. Энэ Өндөржигд багийн эсрэг бол ер нь нэг дутуу гаргахгүйгээр дагуулчих юм байна энэ гарааны мөрөлтгөн. За, багийн 8 дугаарын тоглогч. Дүажин бол аут гүйцэтгсэн наман давтгаа явах гээд энэ холболт мандсан уу? За, Энх-Эрдэнэ Баярсайхан хоёр өнгөрсөн өдрүүд бас бүгд найрамдах Солонгос улсын V League тоглоод ирсэн. За, дараагийн боломжийг алдсангүй намаа явууллаа. 2 м 9 тоглогчийн эсрэг намын довтолгоо сонгож явуулсан Баярсайханы довтолгоо байлаа. Довтолгоо давуултан дээр нь явууллаа Цэрэнбаатар. Солонгосын оюутны лиг 5 удаа аварга авч дээд лигт нь 2 удаа дэд чалгарлаа Баярсайхан. Гоё орж ийнэ давуултууд ямар гоё мэдэрч. Дөрвийн довтолгоон дээр хоёрын хадайдсан Жаргалцогтын Эрдэнэ довтолгооныг зогсоосон. Энх-Эрдэнэ хойш нь явуулсангүй. Өнөөдрийн тоглолт бол давуу тал дээр хаалтан дээр маш сайн бэлдсэн ийм тоглолт байна. Эхний үедээ Баярсайханы хоёр давуу талыг авсан. Хаалтан дээр цэндээ биш амар хоёрын хаалтан авч ирсэн. Энэ үе дээр тоглолтын эхэнд Энх-Эрдэнэ хаалтаар авлаа. Би өндөр метр 98 шүү дээ. Баярсайхан. Хоёрын довтолгоо явсан, хоёр алт нийлсэн. Би хайн довтолгооны хаалтаар буцаалаа. Ороод ирсэн бүхэн дээр амар хуурсан. Дин хаавчийн тор руу орсон. Хятадын багаас торны алдаа гаргалаа. За, Баярсайханы давуултан дээр л ер нь онооны тэргүүл давуу байдлаа олгоно штэ. Эхний үе дээр бас л тэнцвэргүй гэсэн тоглолтыг Баярсайханы давуулалт өөрчилсөн. Гоё жангарч байна. Нэгийн болор үргэлжлсэн давуулалтан дээр Вүү хаус үргэлж авсан. Хоёрын хаалт нийлсэн. Энх-Эрдэнийн хаалт гар дагаад унжиж байгаа юм байна. Хаалтнаас манай зураг унжиж байгаа юм байна. За, эндээс нь харъя. За, Дин хаусын довтолгоо. Боллоо. Я нам нэмжүүлэхээр амар дээр нэг явуулах гэж үзэн. Нэгдүгээр маргааш ирсэн. Дөрөв рүүгээ дүрлээ. Цэндэ биш довтолгоо. Цэндэ аюуш. Эхний үеэр дөрвөн довтолгоо нэг алдаа авлаа шүү дээ Цэндэ бишээс. Аа яа. Аятайхан давлаа Энх-Эрдэнэ давлаа. Вау, зэг довтолгоо явсан гац яа дулсан. Зиндэ юус. Яа, эхний үе дээрээс ганцаараа өсрөө зогсоо нэг зогсоож байсан. Хоёр дээр дахиад дагаад. Аа яа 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 яа. Мундаг мэдэрсэн доош нулгасан алд явсан. Аварлагүй хаалаа. Довтолгоо давуултын дараас 2 оноо явсан. Хаалтны дараас 2 оноо явсан. 8-5. Энх-Эрдэнэ яа, торны ирэм жоохон ширгээд хойш явчих юм да. Тор ширгээгүй бол ер нь эвгүйтэл давуултуудын нэг байлаа сая. За, бүгд найрамдах Хятад улсын багаас багийн ахлагч Дин Хао чиний давуулалт явна. Өчигдөр Хонконг дээр хаалтаар ирнэ гэхэд бас нэг оноо явуулсан. Тэгээд өнөөдөр бол манай багийн эсрэг төлөөлөн хаалт оноогсонгүй шүү дээ. За, явж чадсангүй. Амар судруудад оруулсан Нямдавгийн хамгаалалт талбай руугаа тогтоож явсангүй. Вау. Энэ тоглогч хурдтай тоглогч юм дээ Вау. Эхний үедэр 3 довтолгоо авч ирсэн. Энэ ээлжийн тоглолтын довтолгооны эхний оноо нь Ву Хаузи. Энэ Хао чин авалтан дээр байгаа. Эхний мөнгө оновчтой. Зэндээ биш довтолгоо. Хаалгаас ирэн өрсөж яваад байгаа шүү. Хао шинэ хамгаалал оновчтой болсон. Лихайн довтолгоог оноглоо. Батмөнхийн амар хоёрын арыг онгож байна. 2-2-ын араас явуулахгүй нэ хаалтад. За, энэ чинь 2 дугаар ээлжийн тоглолт эхлээд 9 оноо 3 хаалаа шүү дээ. Энх-Эрдэнийн хаалт, Цэндээ хаалт, Амрын хаалт дараад одоо наавлаа да. Маш ойрхон 3 хаалт наавлаа. За, Ли хайг авч байгаа юм байна. Ойрхон 2 удаа хаалт руу орсон. Урд хоёрын дээр тун өндөр тоглогч ороод ирчихнэ. Багийн 21 дугаар тоглогч. Гон Минхао 2 м 5 таа тоглогч орж ирж байгаа юм байна. Гон Минхао. Юу л вэ нуруу байна даа гэдэг баг. Том орны бодлоготой баг одоо ийм л байх хэвээр доо. 5 6 жилийн задгыг гарч Зүүн Азийн тэмцээнд одоо 19 насны бөглөө явуулж байна. 18 насны Азийн аваргад өрсөлдөж гисэн тоглогчид их олон энэ хүрэлцээнд. Цааш та 21 насны дэлхийн аварга руу одоо сорж байгаа баг дасгалжуулагчтайгаа ирлээ дээ. Би 2 дугаар дээр холбогч ойдсон дөрөв рүү ойртуулсан Урмын тоглохоо. Хаалтны гартаа явуулсан Минхаочийн таталтанд хүрсэн тун эвгүй байдлаас дөрөв рүүгээ явуулах гэж үзэх юм да доороос холбогдсон бүхэн дээр. За ингээд хоёр авалтаар манай доноо орж ирж байна. Тэгж гоё татсан бөмбөгийг холбогч нь энд алдаа болгож байна да. Ийм хэцүү холболт явуулах гэж алдаа болголоо. 18. За тэгээ өндөр тоон дээр жоохон зогсон байдал харагдаж ирсэн. Бас л яг эхний ээлжийн тоглолтын адил нэлээд он оны зөрүүтэй оноод ийш гаргах ёстой. Цэн дээш хамгааллаа. Уран мэрийн тоглоо. Яа алхын алтны гар дагуулах гэж нэг үзсэн. Солилцоогоор орж ирсэн тоглогч хааж байна. 2 м 5 тоглогч. Гом Минхао. Алтан дээр оноо авлаа. Эхний үеэр Ли Хай нэг хаасан, Гом Минхао нэг хаасан. Хотын багийн хаалт нөхцөл хоёр байгаа манай. Цэн дээшин тоглохоор орлоо. За манай залуучууд 2023 онд Ханжаугийн Азийн наадам Азийн клубын аваргын шалралт тэмцээнд бол Баянгар Троникогийн нэр дээр өрсөлдсөн. Азийн Челленжер Кап, Төв Азийн үндэстнүүдийн лиг тэмцээн гэж томоохон тэмцээнд өрсөлдөж, Төв Азийн үндэстнүүдийн лиг тэмцээнд хөөрлийн медаль хүртсэн. Иран, Кыргызстан, Узбекистаны баг хүртэл өрсөлдөж одоо бас Төв Азийн тэмцээний хөөрлийн медаль хүртэж байлаа. Азийн Челленжер Капт 17 багаас 8 руу орсон, Азийн клубын аваргад бас шилдэг 8 руу орсон. Олон сайхан амжилтыг бүтээсэн залуучууд энэ жил талбайдаа олон улсын тэмцээнд талбайгаа хамгаалан тоглож байна. Давалтан дээр Ву Хаузи. Пас гоёцоо. Нам явсан. Баярсайхан тоглоход халамжтай. Дахиад явлаа. Хамгаалтаас ороод ирлээ. Баярсайханаар явсаа. Явсаар ээж авлаа. Садагч байсан амарх юм байна Цэрэнбаатар. <laughs> 3 явууллаа. 12 10 боллоо. За Урманбаяр нийт 19 он авсан байгаа. Гандуулгын зэндээ иш 14 он авсан байгаа. Хоёр тоглолтын статистик. Хэсгийн хоёр тоглолтод нийт 19 оноо, 14 оноо Гандуулгын зэндээ биш. Инх Эрдэнэ 11 оноо, Амар 7 оноо, Баярсайхан 7 оноо. Хоёр голын агш бол ер нь 7 7 оноотой юм байна. За 2 м 17-той тоглогчийг давлалтан дээр л гаргаад байгаа. Ян Юзэ. Азийн багуудаас 2 м 17 тоглогч орно гэдэг бол бас ховорхон харах завшаа шүү дээ. Эди Инх Эрдэнэ толгой сулраад болсон 2-ын арын толгоон дээр шугамнага зохиолсон. 11 12. За солилцоогоор орсон тоглогч яг хоёр шоноо явуулчихлаа шүү. Гом Минхао. Нүдэр богой. Яа намхан руу явууллаа тэндээс. Намхан алтыг чиглүүллээ. За энэ дээр нэг амар ч оноо салахгүй байх шүү. 13 12 болсон Баярсайханы давлалт. Энэ үедээ бас л эхний давлалтууд их сайхан орсон байгаа. Яаж игдэн дээр оноо салгаад Баярсайханы давлалтыг үргэлжлүүлэх шаардлага байна. Хаалтны гартай чиглэл өршсөн мөнгөн дээр Цэрэнбаатар татаа тоглолт болсон. Зэндээ хаалтны гараараа явуулсан. Гануудын зэндээ гартаа явууллаа. За ингэж хоёр ээжийн тоглолтод 8 тоглохоо 2 алт 10 оноотой гарааны тоглогчдын оноог дэргэжж юм да зэндээ биш. За их Эрдэнэ бас дөрөв дээр сайхан тогтоож өгөө тогтгоо явууллаа. Цэрэнбаатар ямар галбаас туслаа 80 улаан шиглээ. Цэрэнбаатар гартаа эргэлж гэсэн мундаг татлаа талаараа. Баярсайханы давуу талт үргэлжлэх хэрэгтэй байсан юм аа. Дахиад давсан. Дийн түрүүлээд эсэргүүцсэн. Дин Хао чиний тодорхой байлаа. Энэ ээлжийн тоглолтын тоглолтын 3 дахь оноо Дин Хао чин. 13 14. Хоёр дөрвийн тоглолт бол Гон Хао чиний хянгалт байгаа. Ай ай амрын тодорхой. Баннер маннер барьж байгаа Их эрдний давлалт. Хоёр дээрээс явах нэ. Цодруулаад оруулсан. Аа хаалтны чиг өрсөлдөж байгаа мөрөө дээрээс авах хөдөлгөөнтэй шилжилттэй байх хэрэгтэй. Нарын хэдэн тоглогч. Онооны харьцаа 14 15 Дин Хаучины давлалт. Авалт гарсан. За бүгд найрамдах Хятад улсын баг эхний үеийг бол бас нэлээд нягтарж байна шүү. Тоглолтон дээр ганц хоёр оноо цол өглөө. Fans, clap your hands. Я Төв Азийн шилдэг тоглогч Цэнэ биш. Ямар гоё давуу талаар азарва. Хуурал болсон. Хоёроо жоо дөрвөлөөс ирнэ. Вау. Урд урд байна. Топ явсан юм байна. Эхний өдрийн бас нэг ийм топ гар тоглолт оруулж ирсэн. Ву Хаузи. Хи яасан дарган тоглолт. 17 15. Тав тоног боллоо. 17 15. Яа, амрын давуулалт нэлийн дээгүүр явж байна энд. За Аргентин мэргэжилтэн Пабло Гвеко эрг Мароккогийн эрэгтэй багтай ажиллаж ирсэн дасгалжуулагч байлаа. За Колумб түвшинд бол ер нь орон орны багуудтай ажиллаж ирсэн туршлагатай дасгалжуулагч манай багтай ажиллаж байгаа. 2017 оны зүүн Азийн аваргад Японоос жуулагч Шута Коичи манай багтай ажиллаж ирсэн. Уран мөрийн довтолгоо судар орлоо. Хоёрын араг явуулах нэ. Хоёрын араг хаалтаа суулсан. Аа энэ солилцоо ер нь нэлээн үр дүнтэй солилцоо болчихлоо шүү. Бүгд найрамдах баг. 2 м 5 дахь тоглогчийн солилцоогоор оруулж ирсэн. Гом Минхао. Довтолгооны өндөр 3 м 40 юм байна. Довтолгооны дээд хэсэг 3 оноо авчлаа орж ирсэн цааш. Давалтыг харцгаая. Эхний өмнө ирсэн дөрөв дээр уран мөрийн довтолгоо. Аа албаны гар гэж гаргалаа. Цэрэнбаатарын давлалт. Аа дахиад нэг алхам эсрэг байж тээ. Вау гэж тоглож сурталтай байгаа. Эхний үеийг бол нэлээд довтолгоотой олж орж ирсэн шүү. Гом Минхао хоёр довтолгооны хаалт, Ву Хаози гурван довтолгооны олгож байгаа бол багийн хаалгач Дин Хаози бас довтолгоогоор гурван авчирч байгаа. Ву Хаозигийн давлалт. Яа нэг дөрөв мөгөл авах хамгаалалт. Туугаа байгаа маань Ямар даваг пас өгсөн. Их эрдний хуралд. Зяанга! Дин Хаозины довтолгоо нэг барьлаа. Гурван баяр. Хааш нонглоо да. За энэ үедэр чинь хаалтан дээр гарч ирэн да манай залуучууд. Уран баяр давуултаас оноо авсан байгаа. Нэг довтолгоо сая хаалтны гартаа явуулж ирсэн. Хаачлаа 3 оноо авчлаа 19 18. За одоо энэ дээшиж байгаа тоон дээр нь оноогоо холдуулах хэрэгтэй байгаа юм. 2 яар явах нэ. Гараа Гоминхао 2 метрээс 2 метр 5 тай тоглогчтой талбай гаргаж байгааг манай үзэгч харж байгаа. Жигд өндөртэй шүү дээ. Олбогч бол метр 80 та олбогч байсан. Метр 87 та олбогч байсан. За тэнд ийшээ хаалтны гарыг харах нэ. Бүгдээрээ Хятад улсын багаас хаалтны гарын дээр челленжийг авлаа. Хаалтнаас холуур юм байна. No block touch. Challenge unsuccessful. За 2023 оны бүхий л Азийн тоглолтууд дээр одоо дасгалжуулж явсан дасгалжуулагчдын нэг Баттуудын Даринчулуун бол дасгалжуулагчийн багт бий. Мягмар бол одоо зүүн Азийн багуудыг маш сайн, Азийн багуудыг маш сайн мэднэ. Өөрөө тренерээр ч байсан, тоглогчийн хувиар ч одоо зүүн Азийн аварга нар тэмцээнд өрсөлдөж явсан тоглогч дасгалжуулагчийн багт бий. Хоёр алдар буцаагаад дараа Эрдэнэ оноглоо. Дин Хао энийг хойш нь довтолгохгүй нэ. Жаргал Эрдэнэ хаалтаар хоёр дахь оноогоо авч байна. 21-18 болгож 3 онооны зэргүү үүсгээд авсан. За энэ дээр ч нэг эхний сарлага авахыг үгүйсгэхгүй. 3 онооны зэргүү үүсэж байгаа. За Урманбаяр дөрвөн довтолгоо. Нэг давуу нэг хаалт оноо болгосон байгаа. Гом Минхаогийн довтолгооныг авгаасан Нямдавгийн хамгаалалт. За дөрөв дээр жоохон ойртуулах хэрэгтэй байлаа. Зин дээш дээр довтолгоо байсангүй. Толорсон. Я дөрвийн довтолгоог явуулахгүй нэ их Эрдэнэ. Яа яа яа. За ингээд дараалан 2 ага оноос олж байна. 22-18 болгосон 10 завсарлагаа авлаа бүгд найрамдах Хятад улсын баг. Энэ үе дээр 6 хаалаа шүү дээ. Энх Эрдэнийн 3 хаалт, Урманбаярын нэг хаалт, Цэндээш Амрын нэг хаалт. Эхний ээлжийн тоглолтын 3 хаалтад нэг, хоёр ээлжийн тоглолт 9 хаачлаа. Эргээд дандаа дөрөв явахаар боломжтой. Я бүгд найрамдах улсын багийн дасгалжуулагч Ву Шаоли харагдаж байна. Хятадын баг Аз тивийн чансаагаар 5 тэрбумтай байва. Манай хууд тивийн чансааны 40 тэрбумтай байгаад байгаа шүү дээ. Эрэгтэй баг. Челленжер Cup-т шилдэг 8 руу орж ирээд 150 хэдээс 60 хэд рүү орж ирж байлаа шүү дээ манайх. За дахиад хаасан хаалтнаас талбайн гадна унжээ. Баяр сайхны онцтой болсон. За довтлогчийн бие шүргсэн гэж үзэж байгаа юм байна. Баяр сайхны хаалтнаас явж байгаа хүмүүс довтлогчийн бие шүргээ гарлаа гэж харж байгаа юм байна. За эндээс л харагдана даа. Зүүн мөр их ойрхон юм. За багийн 6 дахь тоглогч Ши Тайрын довтолгоо. За манай баг гарааны бүрэлдэхүүнд Баярсайхан метр 97, Энх Эрдэнэ метр 98. Амар метр 96. За баг холбогдох Цэрэнбаатарын метр 78. Урманбаяр метр 98. Нурууны өндөр бас л гоё байна да. 2015 17 онуудад 13 онуудад ер нь тухайн үеийн бүрэлдэхүүнийг харахад хамгийн өндөр нь Эрдэнэбилэг мастер байсан метр 97-той. Эрдэнэбаатарын Сайханбаатар гэж тоглогч одоо метр 95 та бас л одоо. 2000 гаруй оноос хойш. Олон тоглосон шүү дээ. Гар дэвсээд хамгаалсан. Хаалтны гар байсангүй. Энэ тоглолтон дээр ирэхэд ойрхон 3 хаалцсан учраас Энх-Эрдэнэ хаалтны гар сэргүүлэх гэж үзлээ. Нэрийн нуруу нам тоглогч ороод ирсэн байна. За хаалтны гар байгаас дээр харахаар боллоо доо. Жигчийн хороо шүргээд оржээ. Гар байгаа байна. А Жон Чихийн тоглолгоо. Ойрхон 2 оноо авлаа. 20 22 22 18 дээр сүйж байна. 2 оноо. 2 м 17 тоглогч Ян Юзэ гэж тоглогч дагуултан дээр байгаа шүү дээ. Манайхны сайн мэдэх Дмитрий Мусэрский гэж Лондон Олимпийн аварга тоглогч 2 м 18. Бусдаар ерөнхийдөө дээд түвшин дээр 2 м 17 8 тоглогч нь ховорхон харагдана шүү дээ. Тийм ер нь доороос нь бэлдэж байгаа юм байна. Шугам дагууллаа. Захын хатны хажуугаар оруулаа тэндээс. 20 чорыг оноогоо явуулж байна да тэндээс. Яг хаалт хамгаалтны цагаар тоглоо. Гүйсээлээ. За дагуулгаар 2 дугаар ээлжийн тоглолтын төгсгөл явчих боломжтой байр шүү дээ. Баярсайханы давлалт явна. Гараа ижлээ. 21 23 эхний үеэр 25 20 харьцаатайгаар хожил авсан. Энэ чинь тоглолт 2 онооны илүү байна. Гон Хаучийн давлалт. Тоглогчийн давлалт. Я дөрөв өндөрлөг өглөө. Цэнэ биш тоглоо. Хаалтны гар зүйн хэрэг тулсан арга хамгаалтны гартай. Хоёрдугаар ээлжийн тоглолт явж байгаа хэрэгтэй. Энэ үедээ 6 тоглолгоо нэг хаалтыг оноо олгодоо тэндээ биш. Гартаа эргэлдээд хойш явсан байна. Ву хаусыг хамгаалтнаас буцаж ирэхээр хөрөнгө явлаа да. 14 out. Number 9, 21 in. Я хоёр цэцэгөө бэлдсэн байна. Давлагч дээр багийн холбогдогч Ган хуйгийн төр мандах орж ирсэн урд байран дээр Тамирын хангал цэцэгээр орж ирсэн. Stand up, stand up. Үеийн өндөр тон дээр орох их харьцаанууд. Төв Азийн тэмцээнд чинь Наранбаяр Золбоо хоёр холбоо тоглолцсон байж магадгүй шүү. Төрөг мандах байсан юм болов. Байсан ч магадгүй. Яа ганцын алдаа тодгоо хангалын хаалтныгаа сэргүүлжээ. А Жан Чихэн гэж тоглогч бас нэлээд харгалаатай тоглогч байж тээ. Энх-Эрдэнийн хаалтныгаа сэргүүлсэн. Дахиад хангалын хаалтны гартаа явууллаа. Цэцэг хойш 3 тоглолгоо өндөр сон дээр авлаа шүү дээ. Хаалтны гарыг бас сайн мэдэрдэг тоглогч харагдаад байна. 22 24 болсон. Яа тоглолтод албаагаад нунсаа. Давуу тал гарсан 25 22-оор хоёр дөрөв ээлжийн тоглолтыг авлаа. 25 20 25 22-оор хоёр ээлжийн тоглолтын ажлыг авч хожид ойртож байна. Хоёр тэгээр тэргүүлж эхэллээ. Тэр дундаа энэ хоёр дөрөв ээлжийн тоглолт дээр энэ хаалтан дээр маш сайн тоглосон тоглолтыг үзүүллээ. 6 хаалаа шүү дээ. 6 хаалтны 3 нь Энх-Эрдэнийн хаалууд байлаа. За шууд дамжуулалтын тэтгэгчээр Unitel Group түрүүлж алах нь Дидиш оюуны гэрэлтүүлмээр байтугаар шууд дамжуулалтын тэтгэгчээр ажиллаж байгааг дуусгах таатай байна. Хэсэг хугацаанд завсардаад тоглолтын 3 дугаар үеийг уулзацгаая. Шууд дамжуулалтын ивээн тэтгэгч түрүүлж алах нь Unitel. Таны завгүй амьдралын хэм маягт зориулав. Дараа төлбөрт Priority багцаа өөрөө бүтээ. Шууд дамжуулалтын ивээн тэтгэгч Дидиш оюуныг гэрэлтүүлнэ. Монгол орны хаана ч спортын хамгийн чухал тоглолтуудыг тасралтгүй шууд үзэхийг хүсвэл Премьер Спортын төрөлжсөн таван сувагтай Супер болон Фанат багцаа идэвхжүүлээрэй. Дидиш. Шууд дамжуулалтын ивээн тэтгэгч түрүүлж алах нь Unitel. Таны завгүй амьдралын хэм маягт зориулав. Дараа төлбөрт Priority багцаа өөрөө бүтээ. За, хоёр ээжийн тоглолтын дараах статистик довтолгооны үзүүлэлт маш тэнцвэргүй үзүүлэлт байна. Хоёр баг довтолгоогоор 22 22 оноо авлаа. Хаалтан дээр манайх 6 оноо илүү. Давуу талаар 3 оноо авсан. Давуу тал дээр 3 оноо авсан. Хоёр нь Баянсайханы давуу тал эхний үе дээр. Хоёр дахь ээлжийн тоглолтод Уран баяр тоглолтын давуу талаар оноо авсан байгаа. Ингээ 3 давуу тал. 8 хаалтууд сая хоёр дахь ээлжийн тоглолтод 6 хаалт нь явлаа. 6 хаалтны 3 нь Энх Эрдэнийн хаалт байлаа. Эхний үе дээр Амар Цэндээ биш хаасан. Эхний үе дээр 2 хаалт, хоёр дахь ээлжийн тоглолтод 6 хаалт юм биш үү. Нийт 8 хаалт оноо авчаад байна. Я хоёр хүн шийдвэрлэх 3 дахь ээлжийн тоглолт талбайг эхлэхэд бэлэн боллоо. Бүгд Найрамдах улсын багаас Ву Хаузи шийдвэрлэх ээлжийн тоглолтыг эхлүүлнэ. За, нийтийн шулуун бөмбөгөөр холбогч ойжиж амжсан аргалаад оруулсан Энх Эрдэнэ нам довтолгоо явцсан. Нам явцсан. Я бас л гоё зүтгэлтэй тоглолт юм багийн ахлагч Цэрэнбаатар. Нэлээн доогуур бөмбөг ирсэн. Торны доор өмнөөс тоглолт үргэлжлүүлж заяа. Хаалт тавьж амжсангүй. Я багийн 8 дугаарын тоглогч. Дуажин бо. Наавла. Аут гарсан. Өчигдөр Хонконгийн эсрэг 24 оноо авсан тоглогч. Ву Хаузи. Өнөөдөр бол давалтууд нэлээн гоё аятайхан орлогоор давалт харсангүй. Намын цай 1-1 болоод тэнцсэн. Уран баяр 2 дахь үе дээр давалтаар оноо явуулсан байгаа шүү. Ямар гоё хараатай давалт шугамтай их ойрхон явсан. Шугамны гадар юм байна. Шугамар эргэлж байна. Ачжээ. За, Дү Жинбо. Давална. Дандаа 2008 оны тамирчид байгаа шүү дээ. Бүгд Найрамдах улсын баг 19 насны баг. Багийн дундаж өндөр метр 97, довтолгооны дээд зэг 3 м 36, хаалтны өндөр 3 м 30. Аюултай бэлдэх юм аа нурууны өндөр энэ. Дандаа 2 метртэй тоглогч гараанд байна шүү дээ. 3 явна. Я энэ довтолгоон хаалтууд оруулах хэрэгтэй. Ву Хаузыг арын довтолгоо авч байна. Онооны харьцаа 3-2 боллоо. За, Монгол Улсын эмэгтэй баг Мора Браниславийн бэлтгэл дээр одоо бэлтгэлээ баазааж байгаа. Серб мэргэжилтэн Мора Бранислав бол томоохон дасгалжуулагч. Энэ жил эмэгтэй баг дасгалжуулан зүүн Азийн аваргын нар тэмцээнд өрсөлдөнө. Ням гарагт одоо Хонконг зэрэх юм байна. Хонконгод 8 сарын 11-ээс эмэгтэй зүүн Азийн аваргын нар тэмцээн эхэлнэ. Эмэгтэй баг бол 2000 он талбайд мөнгөн медаль хүртсэн сайхан амжилт бий. Халзан дасгалжуулагч Баасан зүрэн дасгалжуулагчийн удирдлагын дээр хэвийн хэмжээний анхны медалийг 2000 онд авч ирсэн түүх бий. 2008 онд талбайд Монгол мөхөө өргөөнд хүрэл медалийн болзол биелүүлж ирсэн одоо сайхан амжилтууд байна да. За, талбайн гадна дотор дээр чийлж явлаа. Бүгдээр Хатар улсын баг. Гарчжээ. Шугам хараахан амсаагүй байна. Ойрхны хувьд ойрхон дотгой байж. Жаргалцогтын Энх-Эрдэнэ давалт гүйцэтгэнэ. Яа, хойгуур үлээгээд авсан. Хөлбөмбөг орхон тодорхой боллоо. Хөлбөмбөг дээр ямар мөг явуулах вэ? Ямдаа бүгд дөрөв тоглох гэсэн Цэндэ биш тоглоо. Намхан алтан дээгүүр тоглолтоо биш яах дээгүүр болохоор боллоо. Тоглолтоо мэдэрсэн тоглогч Цэндэ биш харагдаад байна да. Хоёр албан улсыг. Хоёр ээлжийн тоглолтод нийт 10 довтолгоо 2 хаалт оноо болгоод ирсэн энэ удаа. Гурав дахь ээлжийн тоглолтын эхний довтолгоогоо гүйцэтгэлээ. Я багийн ахлагч суух уу? Сая жоохон хойгуур хүлээгээд авчих шиг болсон. Талбай шийдвэрлэхээр боллоо Дин хаавчин. Дин хаавчин суусан. За, хоёр дахь ээлжийн тоглолтын өндөр тоон дээр орж ирээд ирсэн. Гартаа тоглолт байсан тоглогч эргээд орж ирж байгаа юм байна. Йон Чихэн. Метр 94-тэй тоглогч байна лээ. За, Энх-Эрдэнэ Солонгосын лигт хоёр улирал тоглосон. Сая сүүлийн улирал жоохон гэмтэлтэй улирал авал бүдүүн гүйцэж чадсангүй. Хоёр явлаа, хаалтгүй явлаа. Хоёр хаалтгүй гарч ирж байна. Ди хайн дотгоо. 2 м 17-той тоглогч яг гол давуултан дээр орж ирээд ирсэн. Энэ удаа яг үндсэн байр дээр голын агчийн байр дээр тоглож байгаа учраас энэ өндөр тоглогч дээр жоохон төвлөрлөө хаалт. Гончихины давлалт. Авал гарчээ. All your fans, clap your hands. All your fans, clap your hands. За, хожсон нэгээр хожигдсон хоёроор хагас тоглолт руу шалгарнаа. Талбай тоглож байгаа хоёр баг Галилын хагас шатанд өрсөлдөнө. Би хэсгээс Бүгд Найрамдах Солонгос улсын баг нэгээр гарсан бол Японы баг өнөөдөр 3 дахь харьцаатайгаар Хятадын 51 хожиж хагас тоглолт руу шалгаран орсон. Солонгос нэгээр, Япон хоёроор шалгарсан байгаа. Өнөөдөр хожсон нь Японтой зөрнө. За, Урмбаяр хаалтны ард унагалаа. 7-4 3 оноогоор алдаж эхэллээ. За, олбогч баруун өвдгөө бариад эхлэх чинь эвгүй газар шүү. Гон хао чен гიშгч чадахгүй байна. Метр 87 холбогч. Яа, энд буухдаа нэг эвгүй болсон юм уу? Унахдаа эвгүй унасан байж магадгүй юм уу? Гон хао чен. 2 болон 3 дахь ээлжийн тоглолт дээр уг нь гараанаас эхлүүлсэн байсан. Эхний үе дээр бол юм Жин чи эхлүүлсэн шүү дээ. За, олбогчоо солилоо. All your fans, clap your hands. All your fans, clap your hands. Molly fans, clap your hands. За, өнгөрсөн жил Зүүн Азийн аваргын тэмцээн Бүгд Найрамдах Хятад ард улсад зохион байгуулагдсан. Улсаа төлөөлөн Мегастарс клуб өнгөрсөн жил өрсөлдөж байлаа. Зүүн Азийн аварга шалралт тэмцээнд. За, колегч алт гартаа тоглолт оруулсан гурваар Гончихины дотор явсан хаалтны гартай явчлаа. Хаалтны гарыг амтгүй тоглогч байна Гончихин. Хоёрдугаар ээлжийн тоглолтын 22 18 гэсэн дутуу тоон дээрээс дараалан 2 оноо явуулж ирсэн тоглогч чинь шүү дээ. Хангалын хаалтны гартаа тоглож Энх-Эрдэнийн хаалтны гартаа явуулсан тоглогч чинь. Гал 3 гараас хаалтны гар хүргэлтэнд судалж байна. Юзегийн давлалт татсан. Ян Юзегийн давлалт татаж байна. 2 м 17 гэсэн сүлбээр гой нуруунд өндөр байгаа ч гэсэн төлөөлөн гоё тоглолтын тоглогч байна. Улаан хаалтны тоглосонгүй давлалтнаас дутлаа. Тэгээд энэ багт маш өндөр тоглогч байна шүү. Сүрдэхээр нуруу өндөр байна да. Ялалзар баржин тоглогч Жинчигийн давлалт. 2-аар явлаа. За шугам нутсан Энх-Эрдэнэ араас оноогоор тэглээ. Энх-Эрдэнэ бол хаалтан дээр маш сайн тоглосон. Шугам дагуулсан тоног гоё байна. Нам явсан хаасан хамгаалсан талбай дээр том хэрэгтэй байна. Энэ хурдан довтолгоонууд дээр ер нь цувруулад оруулахгүй бол том хэрэгтэй. Хаалт тасарч явсаж чадсангүй. Оноо 8-9. Тайвширч болохгүй үе чил энэ үедээ. Өчигдөр бол 3 дээрээс тоглож гисэн ч үү дээ. Хонконгийн эсрэг. Давуу тал байнга унсан. 2015 17 онуудад хүрэл медалийн төлөө Солонгостой тоглож байлаа манайх. Талбайд хоёр удаа ойрхон зохион байгуулаад, дараалан зохион байгуулаад хүрлийн төлөө тоглолтод алдсан. Энэ жил одоо залуучууд ер нь хүрэл зохион байгуулж буй тэмцээнүүд бас медальтай барин шалгарах зорилго хүртэл өрсөлдөж байна да. 12 жилийн түүхэнд Япон 6 удаа аварга авсан, Солонгос 3 удаа авсан, Хятад 2 удаа авсан, Тайван 1 удаа авсан. Энх-Эрдэнэ дахин нэг хаалаа. Өмнөх ээлжийн тоглолтод 3 хаагаад байсан энэ удаа дахин нэг хаалаа. Хадгаж оруулаад зөрөөд хариу довтолгоон дээр нь хаалт дээр бэлэг ирлээ да. Хаалтны үзүүлэлт 9-2, 9 хаалтны 4-ний Энх-Эрдэнэ хаалтны оноо 3-арын Бүү аавзыг нутгийн явсан уран бэрийн хамгаалах хоногчтой дарж байгаа бөмбөгөн дээр Баярсайхан халамжтай өрсөн 2 дээрээс довтолгоо байхгүй. 2 дээрээс Энх-Эрдэнэ довтолгоо Жаргалцогтын Энх-Эрдэнэ хаалт довтолгоогоор дараалан хоёр оноо авч гангарч байна. Хаага зослоод оноог олдуулаад 12-8 харьцаатай тэрэг мэлж эхэллээ. За бүгд найрамдах Хятад улсын баг завсарлагыг авлаа. За Энх-Эрдэнэ 8 оноо авсан байгаа. Дөрөв нутгаа дөрөв алд. Гурван мөрийн давлалт оновчгүй. All you fans, clap your hands. За залуучуудын ихэнх нь бол яг улсаа төлөөлөн анх удаа тоглож байгаа тоглогч нар их олон бий. Тэд нар Зүүн Азийн аваргад анх удаа өрсөлдөж байгаа тоглогчид. Баярсайхан байна, Энх-Эрдэнэ байна, Уранбаяр байна. Гараанаас Нямдавг байна. Цэндэ биш байна. Цэндэ биш яг Зүүн Азийн аваргын тэмцээнд өрсөлдөж байгаагүй. 23 оны Челленжер Кап Азийн клубүүдийн аварга Ханжавг Азийн наадмууд одоо өрсөлдөнд байсан. Цэрэм Баатарын хувьд бол Оюутохой клубтэй Азийн клубүүдийн аваргад 2012 онд өрсөлдөж байсан. Яг Зүүн Азийн тэмцээнд 15 17 3 дахь удаа өрсөлдөж байгаа тоглогч байна. Давуу талаар оноогоо авлаа. Баярсайханы давуу талаар авлаа. За ингээд эхний үе дээр онооны зэрэг үүсгэж байсан давуу тал өрсөлдсөн. Өнөөдрийн тоглолтод давуу талаар гангарч байна. Энх-Эрдэнэ хаалтаар Баярсайхан давуу талаар гангарч байна. Давуу талын 3 дахь оноо. 14 9 болоод өөрчлөгдсөн. За ардаа хамгаалагчийн байрны тоглогч оруулж ирж байна. Багийн 14 дугаар тоглогч Чин Ифан метр 83-тай бас яг мэдээд өгдөг хамгаалагчийн байрлалын тоглогч байлаа. Тэгээд авалт хамгаалагчтай тоглоод байгаа. Дараагийн бөмбөгөн дээр шугам гიშгээд давуулжээ. Давалтын алдаагаар үлдээсэн шиг юм аа. Би хай давалт гүйцэтгэнэ. Гоё давж байгаа тоглолт байна. Яван даваг 1-4 дээр төгсөрчжээ. Жоохон зайтай бөмбөг байна. Холболт Энх-Эрдэнэ довтолгоо хаалтнаас удсан. Цэн дээш нь довтолгоо. Гурван хаалт үлдсэн байсан. Хаалтын дундах зайг хангасангүй. Намдуугийн цэн дээш. Яван даваг дэлгээд холбоод өглөө. Яг хаалтны дундах зайгаар бөмбөг багтгүй зайгаар довтоллоо. Энх-Эрдэнийн даваа тоглолт. Амар гоё давалт. Араас Ли хайн довтолгоо явсан аасан. Суудруудаар болсон Амар. Гоё сулрууллаа. Энх-Эрдэнэ дөрөв дээр тогтооход өгсөн, дөрөв дээр нуурсан. Ямар мундаг. Тун гоё хараатай урд явуулаад гурван хаалтны эсрэг 2-2 лөө буулгаад одоо. За, өнөөдрийн тоглолтод яг энэ бууралтыг хоёр харлаа зэн дээшээс. Энэ чинь болио шүү дээ. Эсрэг талбайд бөмбөг унагаахын төлөө л байдаг шүү дээ. Гай хай. 16 10. 6 онооны зэрэг болгож ирчихлээ. Яа, Эдиг давалт бол чангараад гисэн. Тэр алтнаар хамгаалт оновчтой болсон. За, оноц хийсэн байсан учраас дараагийн бөмбөг рүү бас яаж чадсангүй. Дараа Хонконгтой тоглосон тоглолт бас төсвөр тоглолт байна. Хаалтууд, давуултууд, довтолгоо нарын хамгаалтууд. Маш гоё ням барьж тоглож байна залуучууд. Гүү хаус орж ирсэн үү? 2 м 17 тоглогчоос яаж бултууж болох вэ явахдаа харцгаая. Цэн дэвшүүрээ явна. Юу вэ? Та гурван тоглолчоо. Хаалтыг алдаж гардгүй. Алаалтан дээр явж байгаа юм шиг гаргаж ирлээ дээ. Ингээ гараад ирсэн хаалтны дээгүүр цохилоо. 2 м 17-гийн дээгүүр зөгчүүл аяж арайгүй байлгүй дээ. 17 11 болгоод давалтан дээр ажиллаа. За, ойрхон довтолгоо уралдаар 4 оноо давалтан дээр очиж байна да. Дөрөв өгсөн Тэр Баатрын алтны гартай. Вү хаусыг довтолгоо 3 ар зэндээ биш довтолгоо. Ард урдгүй явуулж байна. Ард урдгүй явуулж байна. Довтолгоогоор 15 оноо, хаалтаар 2 оноо, 17 оноотой 3 тэгээр дуусгах боломжтой хожид руу хөдөлж байна да. За, зэндээ биш нэг 20 жаруй оноо явуулж байна да. 15 довтолгоо, 2 хаалт. Яа, дараагийн тоглолт орсон. Баг зэргийн намхан бүтсэн сайсны тоглолт дээр. Натур Багс клубтэй 50 зохион байгуулагдсан клубүүдийн цомын тэмцээнд бас өрсөлдсөн тэр тэмцээн дээр бас л одоо хор шударга авах тоглосон тоглогчдын нэг бол Цэндээ биш байгаа. Хоёр хэсгийн хоёр тоглолтон дээр яг энэ гараагаар тоглолоо. Дараа дараагийн тоглолтууд дээр ихэд гараагаар нэлээд өөрчилж тоглох байгаа. Тэгээд дасгалжуулагч баг бол аль бас жоохон баг асуудалгүй гэж нэг гараагаараа тоглоод байна уу да. Батзөөр, Тэдмүүн, Төр манд хангал гээд ер нь одоо нөөцөнд маш сайхан чадварлаг залуучууд бий. Энэ жил 30 тоглогч өргөтгөсөн бүртгэнд дуудагдаад энэ 12 тоглогч улсаа төлөөлөн тоглоод гарч байна. By Team Mongolia. Number 19 out. Number 15 Davaajargal in. За, олон жил одоо Зүүн Азийн аварга шалралт тэмцээнд өрсөлдсөн 5 ч удаа Зүүн Азийн тэмцээнд өрсөлдсөн Алтан Даваажаргал давуулагч хамгаалагчийн байр дээр солилцоогоор гарсан. Ер нь энэ бүрэлдэхүүнд одоо юу л байна, туршлага байна. Цэрэнбаатар Даваажаргал хоёр байна да. Олон жил клуб ахалж баг ахалж дээд түвшинд тоглосон тоглогчид. Цэрэнбаатар сулруулсан талбаргаа аваад их эрднэр сул бөмбөг. За, энэ бөмбөг ирэхээр бөмбөг байна. Хаалт цэгцэрсэнгүй байсан бөмбөг дээр. Цэрэнбаатар өмнөх тоглолтон дээр бол хаалт сулруулсан гарын шуугаа бариад суучихсан байна. За, эмчийн тусламж авахаас ах юм шиг байна. За, хоёр ээлжийн тоглолтод 25 20 25 22-оор ажлыг авсан байгаа. Гурав дахь ээлжийн тоглолтод 6 онооны зэрэг хадгалан тоглож байна. Төвөггүйхэн 3 дахь хожоод багш ширүүгээ нэгээр орохоор бол боломжтой байна да. Энэ гарын шүү. Яа, энэ дээр гараа бариад болсон юм биш үү? Сулруулаад ард Энх-Эрдэнэ хамгаалсан. Энэ дээр их гараа эвгүй болгосон юм байна. Яа. Яа, дөрвөн мандахыг бэлджээ. By Team Mongolia, number 77 Түр мандах солилцоогоор орлоо. Mukhandas in. Number 15 out. Number 19 Amar in. Явга обнуулагч Жин Чигийн давлалт 2007 онд төрсөн бид нар 80 85 тай холбогч байлээ. Би өндөр. Ордын иргэдээ орсон эвгүй. Орж явах шинэ инхэр дээр явсан бөмбөгөн дээр хаалт бариад. За Вау. Хоёрын арын нөхцөл оноглоо. За эхний бөмбөг тарах юм байсан сая уншигдчихлаа хоёрын ар. Нам нэмжүүлэх хэрэгтэй байна. Жинчигийн давлал гарсан. 23 оны тэмцээнүүд дээр чи одоо Хятадтай таарсан тоглолт нэг байхгүй. Азийн олон тэмцээнд өрсөлдсөн, гэхдээ яг бүгд найрамдах улсын багтай таарсан тоглолт бол бид харагдаагүй. Би энэ довтолгоо явсан Уран баяр сулруулж орууллаа. Сэрэг довтолгоо Уран баярын довтолгоо. Хаалтны гарч эргүүлэн довтоллоо Уран баяр. Яа, сулруулж оруулаад өөрөө хариу довтолгоо нээлээ. Substitution by Team China, number 12 out, number 21 Gong in. За Гон Минхаог орууллаа. 2 м 5 таа тоглогч үү дээ. Өмнөх ээлжийн тоглолтод бас дундаа өгөө оноо явуулаад байсан тоглогчдын нэг. За Ву Хаузын давлалт зэрэг гарчаад байгаа давалч те. Хонконг эсрэг бол үнэхээр сайн тоглолт үзүүлсэн. Аут гарцаа. 22 15. За ингээд 3 дахь ер нь ажил авах өрөм боломжтой тоглолт болсон байна. Өндөр тоон дээр 7 онооны тэргүүллийг манай залуучууд авчээ. Давалт шангалаа явчих байх. Хагас явсан Баярсайханы хаалт. Оновчтой. Цэн дэвш довтолгоо гартай довтлоод явууллаа. Цэн дэвш. За өнөөдрийн тоглогч нь Цэн дэвш шиг гартай тоглолт тоглогч байхгүй байна даа. Time out from Team China. Яа, Цэн дэвш нэг явуулж байд юм байна. 16 довтолгоо авлаа. 16 довтолгоо. Хоёр хаалт. Гайхалтай тоглолт. 2 2 3 2 1 Монгол. Я Уран баярын давлалт үргэлжилж байгаа 3 ээлжийн тоглолтод 6 довтолгоо нэг давлалт нэг хаалт 8 оноотой тоглолтыг үргэлжлүүлж байна Уран баяр. Гоё давлаад унагасан өнөөдрийн тоглолтод давлалтаас 2 дахь оноогоо авлаа. Мундаг довтоллоо. Яг урд оноглоо да. За дараагийн давлалтыг жаргалаад авсан. Дараалсан хоёр уртаа давлалт оноо болгосноор. Тоглолтын хэсгийг хийж байна Уран баяр. Аюултай сэтгэл зүй байна да. Хоёр давлалт тоглолтын хэсгийг хийсэн. Эхний давлалт жоохон гоё өндөр шидээ тооцлоод урд нь болгосон дараагийн давлалт хурдтай давлалт хоёр тоглогчийн дундуур орууллаа да. Аа, урамтай сайхан давлалтууд явлаа. Уран баяр давуу талаас 3 оноо. Баярсайхан эхний үеэр багаас сэргээсэн мунхаг мундаг давалтууд явуулсан. Бас л хоёр давалт оноо явуулсан шүү дээ эхний үеэр. Давуу талтан дээр Уран Баяр, Баярсайхан, хаалтан дээр Инх Эрдэнэ Зэндэ ойс. Гайхалтай тоглолтыг үзүүллээ залуучууд. Талбайдаа зохион байгуулагдаж байгаа Зүүн бүсийн Азийн аварга шалралт тэмцээнд хэсгийн хоёр тоглолтод эхний хоёр тоглолтод 2-3 дахь харьцаатайгаар ялалтыг авч байна. Хонконгийн багийг 3 тэгээр хожсон, өнөөдөр бүгд найрамдах Хятад улсын багийг 3 тэгээр хожиж A хэсгийг тэргүүлэн хагас тоглолт руу шалгарлаа. Маш хариуцлагатай хоёр тоглолт хийхэд нэг тоглолтын эхлэл ер нь төвөгтэй байна да. Хагас шатанд Японы багтай өрсөлдөнө. Бүгд найрамдах Солонгос улсын баг B хэсгийг тэргүүлэн гарч ирээд Хятадын багтай дарах тоглохоор болж байна да. Багаараа сайхан тоглолоо залуучууд.